James Hadley Chase Байцхийн Донтон 8 дугаар хэсэг Яг энэ үед Илааны товчлуурыг дарах гээд оролтоход ливэзрийн нүурнээс гарсан өндөр хүчтлийн цаникт цохиулан нэргүүлэх ёстой. Алсын удирдлагын төхөөрөмж өртөөл 940-ос хаш захилгаан гүйдэлтэ болох бөгөөд эн үед гэлда хот орохоор гарсан байх учиртай. Өрдчлж таа мглаагүй явдал болдгийг мэдэхэд би байшанд амжиж ирээд нөгөө төхөрөмжийг хөнөх аюулгүй болгох хохца үлдэх ёстой. Бүх зүйлийг шалгахсны эцэд телевизрийн арын таглаг тогтоож ямар нэгэн уул мөр үлдээсэн эсгээ дахин лавшруулж шалан дээр юм хм унсан эсгийг нэмбайлан эргэн тойрноо маш анхааралтай үзэж шалгалаа. Бүх зүйл яг таг болсон байв. Одоо эцсийн үр дүн ганцхан зүйлээс шалтгааллах болоод байна. Энэ бол Гилда Маргашёглөө Грин Кэмп орхоор явах уу, үгүй юу гэдэг асуудал билээ. Багшнуудаан цуглуулан энэ дэрснийхээ ямар нэгэн уул мөриг үлдээсэн эсхэ дахин сайтар шалгаад дараа нь зочтын өрөөний цонхн төш очиж онгойлгон сэрүүн тавцсан руу гараад эргэж цонхон хаав. Шинэнт тавцэн дээр тас харанхуй байх бөгөөд бееч гүн шүний харанхуйд замхарч өөрийн байшинд хүрэх хэдэн мод газар их туулахаар явлаа. Мөрөгш өглөө 8 хагас болж байхад Грин кемпэд ажилдаг нэг хүүхэнтэ утсаар ярив. Тэр хүүхэн намайг эзггүй хоорон дур надад зориулж утсаар мэдгдсэн зүйлүүдийг дамжуулах хүүргийг хавсарч хийдэх юм л дээ. Бэ төөнд. Дорис. П 30 минутын дараа гэрээсээ гарла. Юу н юм хэм иш бахаар буух учиртай юм. Тэднийд 9:30 гэхэд очно. 9:30-аас өмнөх юм амтай утсаар ярьвал та тэдний утсаар хилчгэрээ заа юу гэсэнд тэг ий гэж хүүхэн харив л. Намайг юу харъс хийхэд хэ машинд байх юм байна гэдгийг доорис мэдэж байвал миний ажил амжилттай болоход чухал үүрэгтэй байх юм л та. Бэ деланыг нэвтрүүлэх эхлэхээс өмнө телевизрийн асаахыг бодно гэж бат итгэсэн. Цагийн механизм зөв товолсон цаг болоогүй байхад нэвтрүүлэг гарахгүй учир таа болохоор телевизр асаахгүй байх нь мэдээж хэрэг. Тэгэхээр деланы Т телевизэр гимцэн байнаа гэж бодоод над руу уцтах учиртаа Тэгтэн Дорис бүсгүй энэ мэдээллийг хүлээж авчихад нам айг хэ машиндас хоож байгааг дуулуулнаа Делани намаг уцаар яраач гэсэн гэж хэлнэ Энийн цэнхэр хулмжороороо яв аятайхан далин болохоор бараггүй цаашда хамгийн төрөөнд хүүрийг олж уцсан учир шалтгаанаа бас үүгээр тайлбарлээ цогцыг хамгийн түрүүнд олж үзэх явдал надад хэрэгтэй. Яагад гэвэл мааллардад ааمل хоёрт дуулахас уртч зөгөх хэмжээний бүртгэл хийж амжих учиртай юм. Мэ байшингийн үүдийг цаожилчод бүрхүүлтэй тэрэгнийхээ жолооны ард суухад айж сандран балмагдัจ байв. Уулын зам даган хурдлан явсаар жолооны байшин ажиглен отож болох ус газар та хөрчэрлээ. 8 цаг 50 минут болж байна. Янжуур гарган асаахта байшингаас нүд салгалгүй харсаар байлаа. Тэдний грасны хаалга дилгэстэй байх боловч байшингийн ойр хавар амьд амтэн харагдах янзгүй. Гээлта хот руу явдаг болов уу? Би тэднийд очиж алсын удирглагыг аюулгүй болгох ажил хийм болов уу? Тэдний хийх хүртэл 7 минут орчим явах тул 9:20 хүртэл хүлээж болох байлаа. Түүнээс цааш болохгүй. Өлтсөн 10 минутын хугацаа нь миний амьдралд тохиолдсон хамгийн урт хугацаа мэт санагдчих байв. Зэлхүүтэн болсон хоёр гараараа жолоогоо чанга атган суухд нүүрний хөл сасгаж зүрх түгтүг түг, зөхөлдж байв. Цага байм байм гарч тэх болгонд

Намайг хараагүй гэдэгт баг итгэл дүүрэн байла. Тэдний байшин дахин харвал Гейлда гараж руу орж ирж харагдчих. Миний дотор уужрав. Ямар ч байсан Гринкемп руу явах юм бай. Хэдэн минутын дараа гаражнаас Buick маркийн машин гарч сардмал зам даган хаалга чиглэн хөдлөв. Төдгөн машин харагдхаа болов. Гейлдаа Баасан гариг болгондоо явдаг заншлаар грин кемп орхоор гарсан гэдэгт эргэлзэхгүй болов. Дахиад тэдний байшингийн зүг хараад сунгахад делааны бараа сурагч бара алга байв. Цагаан харахад 9:15 болж байв. Төүний амьдрал энэ 30 минут хэрэгтэй өгөөтэй хугацаанд нэг мөсн дуусгор болно гэдг нь гарцаагүй байв. Би тэдний байшанд очиж Төний амиг аварч болох хугацаа надад байгаа гэдгийг мэдж байв. Урд доройн болж өнгөрсөн тэр жигшүүрт явдлыг би нүдэрэ үцээгүй бол миний зөриг шантарч магадгүй байла. Гэтэл тэрхүү дурсамж миний зэргийг чангалсаар байв. Хэм шин гэргийг зорж уулын замаар гэлдрүүлж явахдаа дел ханы туха бодохгүй түүник одоо юу хийж байгаа бол гэж өөрөөсөн асуухгүй байхыг хичэээн чармайж явлаа. Т телевизор ажиллахгүй байгааг мэдсэн болов. Намайг боршоо хүн өрөөд ирээч химэн доорист хэлүүлсэн болов. Хэмшингадаа хурч ирэхэд 928 болж байла. Хэмшин эзэгтэй намайг гээртэ урьж аруулаад манай нөхөр ажлынхаа өрөнд байгаа гэж хэллээ. Намайг ороход сэргэлэн байрийн улаан царайтай зохиолч ширээнийхэ болон төр уцсны харилцуран барьчихсан сууж байв. Намай харамгуутай нааша яваарай гэж тэр охин дуудлаа. Тэгэд залгагч хүүхэд хандаж. Хаа төр хүлээгээрээ. Тэр ороод иржээ. Харилцураан битгий тавиарай гэж хэлээд над руу эргэж харилцурыг өглөө. Делааны телевизор засаад өгөөч гэж хүснэг дамжуулах гэж доорис утасджэ гэж бодсон маань яг онсон байх ёстой байв. Зэ энгээд сансан бүх цөл сэтгэлчлсэн бүттлээ гэж дотороо бодлоо. Хэрийг явдал том бүтөмчтэй гайхалтай амжилттай болж байна. Баярлаа гэж хэлээд хэмжээс харилцургийг авч та доор ийсү гэж асуугаад сонсон хариунд арга буй алмайрлаа. Биш теримин бивэ? эн Гилтаг ин тобайса. Вэч бойтэн сандалт логхийн өнө. Гилтаа? Тэмээ тери бивэн. Ханас ярьж бай. Танаас чичг хевсэндээс төлхөр их чин алсаа. Чамааг хаанаас олох в гэж залгагч хөөхнээс асуухад хэм иш хонд байх учиртай гэж хэлсэн. Инээ чи чин яахлараа манад байч байдаггүй лээ. Энд чин гээлта ингэж хэлсэн намайг хотглох шиг болов ч тэрний хайсан гинэ энэ чинь юу гэсэн үг хэзээ ч түүний хайж чадахгүй явж чадахгүй гэж чи хэлдэг биз тест бетоны яраг сонсож байхдаа миний толгой дотор гейлда тэр хүнийг хайсан юм бол би түүнийг алах нь ямар ч учир утгагүй зүйл болно гэсэн ганцхан бодол эргэлдэж байлаа. би цагаа харлаа. ямар ч утга учиргүйгээр хүний амьнаас хөнөөснөөс болж өөрийн биеэр амсгах сэтгэлийн хүнд зовирыг зайлуулж болох хоёрхан минутын хогцаа үлджээ. Хоёрхан минут шүү. Би арайхийн биеэ барьж гээ л да. Наа на байж на байгаарэ. Цагийн дараа чам руу очно. Намайг цаав хүлээчихвэн шүү. Миний үгийг сайн ойлгов үү? гэв. Тэр ихтсэн ч гэсэн. Би утасны хөшүүргийг даран гоота дилааны утаснд залгав. Миний зүрх амаараа гарах нуу гэлтэй байв харилц сурц сонсогдох жиг даваа бай чагнаж байх та цага харсаар байла ердөл 5 секунд үлдлээ нэгэнт оройт чээ гэдгийг би ухаарла харилцурын бүрээг чагансаар байтал цагийн зөө 9:45 гисн тоог за харилцурыг хөшөөрэхд ааж ух нь тавила яг энэ мөчөд дилаа нь үхсэн хөвдөж тэрнийг алсан хүнэг Бэ Түүгэрч барагхгүй. Шал дими хүний ам хөнос. Түүний өгсөн явдал ямар ч зориглохгүй. Хинтч ашиг болхохгүй өнгөрөн. Гээлда түүнес холдоч тэрний хайсан байдаг. Гэвч энэ бүхэн нэгэн дөнгөрч. Тэгэт ч би өөрөөхөө тухай бодох ёстой болов. Бэ Төр зур балмагдн цочирдчээ. Өрөө рүүгээ ирж ава хэмшин хүлийн чимэ гарв. Амаг чадлаа шахан өөрэгөн эзэмдэж, пянц тоглоологч тээшт өгч очиод өөрийнхөө авчирсан зүйлийг янзалж эхэллээ. Хэмис миний юу хийж байгааг үзэхэр ирсэн байж. Наад зах нь өнөхөр ингээд цайхан ажилдаг болч би ч башихаан тэр шүү. Би нэг эмэрхүү юмтай болох юм санагтл хайгад байсан. Тэрэнд ог төхөөрөмжийг яаж ажилтганы тайлбарлаж ажиллуулж үзүүлсээр байтал 20 минут явчихв. Дээ балмагдж сандарсан хിവэр ярьж байгаа юмныхаа учрыг ухаарахгүй байсан боловч эль шин бутылыг ухаангүй сонирхсан хэмэш юуч ажиглаж мэдсэн янзгүй байв. Хай ч чэнэг юм таа гэж хэмэж төгнээд би танд чек бичээд өгөө. Хэмэжгийг бичгэн ширээр нь явах оронд делааны залгагч доорьстаа утсаар ярэгүү байсныг санала. Эндээс гараад делаанд очихор явлаа гэдгийг хэмэжт заавал хэлж мэддэх юм шүү гэж энэ хүн хооронд бодож амжв. Б Би хамгийн түрүүнд цогцсыг харсан шалтгаанаа өнөөсөлтэй байдлаар тайлбарлах хэрэгтэй шүү дээ. Дорис надруу утастдах марцсан байчч болох юм. Бараг үгүй бизээ. Би танаа утсаар ярьчихвал болох уу? гэж намайг асууход хэмish ширээнийхэн татургийг татаж дэвтэрлсэн чекэ эрэх зуур бололгүй аах вэ? гэв. Дорис та утсаар ярьлаа. Натад хэл үсэн юм алгав. Нэг хөнгөн танта уцаар ярих гэдээс би Хэмшиг хон утасны дугаарыг хилээд өгсөлтөө. Өөр ямар нэгэн мэдээллийн зүйл алга. Би яаж ч уулзаан олохгүй бал мэдчихэхиллээ. Деланы богсын тухайн нэвтрүүлэг гарахаас өмнө Хэлвитрийн асаагаагүй байж болно гэжүү. Тэгээд одоо болтол аль сийн удирлагын ороомогт гар хүрээгүй амтараа сууж байгаа гэжүүтэй. Дэлааны уу удасар яриагүй юу? Үгүй. Okay. Заа заа тийм байж. Би тантай тэ дараа холбогдноо. Гэт харилцураан үлгэв. Би эргүдч хацарлаа. Дэлааны өгсөн бол цаг орчмын дараа тэднийхээр очих хэрэгтэй байдаг. Харин амьд байгавал нөгөө алсын удирдлагын төвчлүүрт хүрэхээс өнмнө аюулыг зайллах хэрэгтэй байдаг. Би хэмшиг Чигэн дээр гарын үсэг зурхыг тесэн ядан хүлээх боловч цааш юу хийхээ мэдэхгүй байла. Тэр гарын үсгээ зурчихад нөгөө пянз цэвэрлэгчийг сонирхон үзэж байхад би Илааны уцны дугаарыг эргүүлж бүрээ дуурахыг чагнаж байгаад харилц сурыг буцааж өглөө. Гар цаагүй өгсөн бай. гэж бодлоо. Йол болоод байна та. Хэмс намайг огтхонч анзаарахгүй байсан учраас миний хоёр гар хэрхэн жичирж байгааг мэдсэнгүй өнгөрв. Тэрэр ширэн дээр тавьсан чекийг зааж, "Рэйган, чек тэр ширэн дээр баг. Та яоста ховор нандин юм олдох юм байна. Энд чин надад мөн ч хэрэг болно та." гэхтэн би чекийг түрвчэндэ хийх зур. Танд таалагцсан таа тавана. Та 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 би одоо Диланийх руу явах хэрэгтэй дэдний үнэхээр гайхалтай нэг хүлэн авахч хийж өгс юм. Йосороо ажиллаж байна уу гэж үзэх хэрэгтэй юм. Гэхдээ тэр чинь тэгээд ямар шүү янзын AD юм бтэ гэв. Би өөрийнхөө хийсэн зүйлээний талаар бүгдийг нь ярьчихв. Хаа хаа тэр чинь минийхээс ч илүү юм байна. Тийм ээ. Тэгте танаахаас хоёр дахин үнэтэй л дээ. Үнэхээр дээд ангиллын супер телевизор болсон шүү. Эгнэрэг аль болох сунжируулах хэрэгтэй байлаа. Шууд гараад тэднэрүү явах гэхэд нэг л зориг хөрөхгүй байв. Наадзахна 10:45 болтол сунгах хэрэгтэй байв. Тэр үед дилааны нас бараад бүхэн цаг өнгөрсөн байх учиртай. Энэ бол намаг хэрэгин газар байгааг вэ гэдгийг бүрэн нотлоход хөрс цэйте хугацаа. Тэр дэланы гэдэг чинь ямар шуурь юм бэ гэж хэмш асуугаад бэ данта тэдний хаягаар өнгөрдөг учраа нэг өглөө минд хөргий гэж бодоод орсон. Гэхдээсин чинь манер тэмчид дуртай биш юм шиг байсан. Тахир дутуу болсон амт эн яаж сайхан байх вэ? Тэгхтээ нэг л эвгүйэр шиг санаг цай шүү атем гэж химэн Би баахан болгоомжлон хариу хэрэ өчөж. Харин би тэдний эхнэртэй танилцсан л да гэв. Хэмс дуу алдан хаалгалаж. Гайхалтай сайхан бүсгүй байна лээ. Йосто ялдамхан хэн хүн дээ. Тэм сайхан хүүхэн дахир дутуу хүний эхнэр байна гэдэг хейцүү юм аа да. Тэр ч тийм шүү гэж хариулаад цагаан харахад 11:12 минутад дутуу байлаа. Би ширээн дээр 50 таваатаа байгаа цагийг зааж энэ цаг зөв явж байгаа болов гэж асуу. Яагаад yeah, ингэ хаצרч яваа байж магадгүй вэ? Одоо 10:40 болж байгаа бах. Аа, тийм бэ. Би. За, би ч явуу та. Реган таньд маш их баярлалаа. Саний сайн хэн юм таардвал даруйхан дуулгаж байхыг бодоорой. Хэмс намайг машин хүртэл гаргаж өгөөд гар барин асалж найр 50 инэмсэглэд гүрийн цэг ирдлээ. б цэнхэр уламжороо орохоор ааж ухан явла. сэтгэл санаагаан төвлөрүүлэхин тулд хэд чармайснаас болж машины хаан жолоог тас атгаж явсан хурууны үйнүүд цайсан байла. тэднийд очиход намайг чухам юу ухтаж байхыг төсөөлөн бодох гэж оролдсоор яв. Дэлааны залхуураад утсаа аваагүй байж болох юм. Телевизээр ямар нэвтрүүлэг гарах ёстой байсныг мартсан ч вэж бас болох. Нэг мэдхэд би хэдийгээр олон жилийн өмнө мартсан боловч дотор нь залбирч гэн явж байла. Намайг тэднийд очиход дэлааны амьд байх болтой гэж залбирч байв. Би Вашингтоны гадаа ирж өөхөхт тэрэгэ зогсоохот Шуудэнгийн албаны нэг машин хажууд төрч зогслоо. Green Campaign шуудэн хөргөгч Hank Fletcher хөлстэй гартаа хоёр загтал барьсаар бууж ирээд "Та ноён Dillan-тай уулзах уу? Энэ замаар дээшээ мацхаас залхуу хүрэд байна" гэж байна. Энэ тун сайн тохиолдол болов. Шаардлага гарвал намаг хэдэн цагт энд ирснийг яг мэдээлж чадах жохол гэрчийн итгээд тэ болов. Б машинаас бууж түүн рүү очин загтлуудыг авч халаасандаа хийх зур. Хөөлцөлгүй явах вэ? Хэдэн цаг болж байгаа бол гэж асуулаа. 11:5 болж байна. Өнөөдөр радиогоор тааруулсан. Яг таарчяваа гэцгээд гар дөхэн яс үлдээд машинаа асаан хөдлөө. Шодон хөргөгчийн өгсөн хоёр загтлыг үзвэл дилаанд хаяглсан байлаа. Загтлуудыг халаасандаа хийж Хаалгыг онгоолгож машинаа гаргацхад дахин бууж хаалгаа хаа. Мэнгиртэй хүн шиг амсгаадч зүрхний цохилт үү үү алдарч байла. Дэлааны өгсөн болов уу? Би түүнийг алснаа үгүй юу? Вэ машинаасан бууж эцгүүрч дүнс хийсэн сэрүүн тавцан харж хэсэг зогсход дэлааны хารахдахгүй байх нь цаанаас нэг муу өрийн шинжтэй байв. Шатар яаралгүй өгсөж гарч ирэхэд Зочдын өрөөний үуд онгорхай харагдв. 8 дугаар хэсэг төгссө.